Начался день красивой песней, душе моей вдруг стало тесно. Рвалась куда-то в облака, как быстротечная река. Меня обняли нежно руки, а мне хотелось выть от скуки. Она чужая далека, это не то, это не та. Не ты сейчас со мною рядом, не ты с рассветом и закатом, не ты ласкаешь меня взглядом, не ты, увы, со мной не ты. Не я целую твои губы, не я, и это меня губит. Не ты, другая меня любит, не ты, увы, со мной не ты. Цаг хугацаанаас ангид оршигч, даян дэлхийн хүн төрлөختөнд сайн сайхныг авч ирэгч, ирсэн бүхний хүслийг биелүүлэгч, их хүчний биеллийг сүсэгтэн олондоо өөрийн биеэр болон үйл явдлаараа харуулсаар байгаа хүн төрлөختний тайлж чадаагүй нууцуудаа нэг онцгой гоц үзэгдэл болон орчсоор байгаа Монгол угсаатан Бурайд ард түмний амьд бурхан, Оросын буддын шашны 12 дугаар бандит Хамблам, Дашторжи Итгэлов хэмээх мөнх булсын болон мөнхийн зааг турших Этгэлт хамб билээ. Шинжлэх ухааны үүднээс Этгэлт хамбыг зогсон амьдрал буюу амьдралын царцанг төлөвт хэмээн нэрийдэд байгаа юм. Этгэлт хамб гадаад орчинтой энергийн болон мэдээллийн солилцоонд оршдог. Бүр тодруулах юм бол энерги нь мэдээллээс гардаг бөгөөд Этгэлт хамб өөрийн оюуны практикаараа өөрийн биед болж буй бүхнээр дэлхийн ертөнцийн тодорхой нэг хэсэгт буюу түүнд мөрөх гэж ирсэн сүсгтэн олонд зөв амьдралын энергийг өгч мэдээллийн солилцоонд ордог гэсэн үг юм. Үүгээрээ тэр бидэнд оюун санаа, материалын ертөнц хоёр нэг гэдгийг ойлгуулахыг хүсч байж болзошгүй бөгөөд хүн үнэхээр оюун санаагаараа хүсч итгэж чадвал альва зүйлийг хийж бүтээж амьдралаа өөрчилж чадна гэдгийг өөрийнхөө тусламжаар үзүүлж бидний хүслийг биелэхэд тусалдаг юм. Дэлхийн олон зуун мянган хүнд өнөөдрийн байдлаар эд шидэд үзүүлээд байгаа Этгэлт хамбад очиж мөргсөн алдар нэртэй хүмүүсээс гадна эгэлжирийн ард иргэд эдгэсгүй өвчнөөсөө салж илааршиж, осол гэмтлээс амьд үлдэж, эсэм мэнд гарч, албан тушаалаа гэж амьдрал нь эерэг өөрчлөлтөөр дэвжин дээшилсэн олон баримтууд бий. Үүнийг Этгэлт хамбад очиж мөргсөн хүн бүр мэдэрсэн. Өөрөөр хэлбэл түүнийг харсан өвчтөн эдгэж хүсэл биелдэгэ гэж үздэг. Тиймээс ч одоо дэлхийн өнцөг булан бүрээс өдөрт 20-50 мянган сүсгтэн ирдэг бөгөөд энэ сүсгтнүүдийн тоо хязгаартай буюу 6 саяар дуусхур болох буюу Этгэлт хамб 6 сая хүнийг л хүлээж авна гэж шашинтнууд тооцдог байна. Этгэлт хамб дээр Оросын холбооны улсын улс төрийн зүтгэлтнүүдээс эхлээд Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин, бусад улс орны төрийн томоохон албан тушаалтнууд нэр хүндтэй хүмүүс ирж мөргөж байсан юм. Путинаас гадна Оросын холбооны улсын экс ерөнхийлөгч Медведев, Халимаг улсын ерөнхийлөгч Үлэмжэнов гэх төрийн тэргүүнүүд синтез суухаас өмнө Этгэлт хамбад очин мөргөл үлджээ. Украины ерөнхий сайд Юрий Ехунаров Этгэлт хамбад мөргсөний дараа ерөнхий сайд болж, Оросын холбооны улсын дотоод хэргийн сайд Рашид Нэргулиев гигантэн дээр очсны дараа сайд болж байлаа. Мөн Оросын холбооны улсын засгийн газрын 7 сайд Этгэлт хамбад мөргсөний дараа сайд болцгоосон байдаг. Оросын холбооны улсын тэргүүн шадар сайд асан Анатолий Чубайсийн машиныг дэлбэлэхэд тэрээр дотор нь сууж байсан ч амьд үлдсэн юм. Халдлагын дараа Чубайс хамгийн түрүүнд Этгэлт хамб миний нүдэнд үзэгдсэн. Тэрээр миний амийг аварсан гэж Халимгийн ерөнхийлөгч Үлэмжэновд хэлсэн байдаг. Этгэлт хамбад ирж мөргсөн хүмүүсийн амнаас ам дамжин яригдах гайхамшиг түүхүүд өдрөөс өдөрт нэмэгдсээр байгаа бөгөөд Рагус аяллаа компаниар үйлчлүүлж жил дараалан явж байгаа хүмүүсийн ярьсан яриа, болсон үйл явдлууд аялал зохион байгуулагчдыг уламж гайхшруулсаар байгаа юм. Ослоор хараагүй болсон хүү өн төлбөргүй хагалгаанд орохоор болж хараатай болсон бол хорд хавдраар шаналж байсан ээж хүү хоёр хоёул ялаарчсан тухай. Нойр булчирхай, чихрийн шижин өвчнөр олон жил өвдсөн залуугийн бие өдрөөс өдөрт дээрдэн аршаанаас нь жил тутам хүртдэг болсноос гадна гадаад дотоодод сургууль соёлд явах гэж байгаа хүмүүс амьдрах орчноо өөрчлөх гэсэн гэр бүлүүд
албан тушаал амжилтаа ахиулах хүсэлтэй хүмүүсгээд хүмүүрийн хүсэн тэмүүлж байгаа ойрын ирээдүйн бүх зорилго нь Итгэлд хамбад ирж мөргснөөр биелж байгаа тухай сайхан мэдээ зохион байгуулагчдад ирж баярлж талархсан олон хүний сэтгэлийн дэмээр тус компани дараагийн аялалдаа бэлдсээр байна. Үнэхээр одоо түнд мөргсөн хүмүүсийн ажил үйлсэнд бүтдэг. Ялангуяа тийм гинти ослоос бол бүрэн даатгддаг гэж хэлж болохоор тэгэл хамт олзолгоод гараад ирэхэд бол хүмүүсийн сэтгэл санаа болон наастрал өөр болсон байдаг л да. Тэгээд эндээс нь хараад ахт бол хүмүүсүүдэд аюу тийм өвдстэй тийм нөлөөлдөг л гэж бид нар үзэж байгаа. Одоо 2002 онд анх гарснаас нь хойш бол одоотой харьцуулахад одоо ялангуяа энэ жил тийм ээ түрүү жил одоо 2 3 жилийн өмнөөс эхлээд маш эрчимтэй. Ялангуяа хуучин ч одоо жилдээ 8 удаа л нэг өдөр л нэг хоног л онгоож бараалах болдог байсан бол одоо ерөөсө 365 хоногт бараг тэр чигээр онгоож бараалах болж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг өөрөө ч гэсэн хэлсэн байгаа тийм ээ. Намайг одоо би барснаас хойш над дээр ирэх одоо шавлиж өгөх залбирч мөргөх мөргөлчтийн тоо бол 6 сая төгрөнэ гэд ярьдаг юм билээ. Тэгэхээр зэрэг энэ бол ерөөдөө бараг 6 сая хүрээд одоо эсвэл тэр үеэс одоо ил гарах боломжгүй боломж гэсэн үг юм уу? Одоо тэр нэг тийм л учиртай л үг байх л та. Одоохондоо бол арай 6 сая хүрээг л ах шиг байна. Ragusa компани Итгэлд хамбын аяллаа талаар тодорхой мэдээллийг та бүхэндээ хүргэе. Манай Ragusa тур компани байгуулагдаад 10 гаруй жил болж байна. Аялал жуулчлалын салбарт өөрсдийн хувь нэмрээ оруулаад одоо 3 дахь жил рүү гарч байна. Манай компани бусад компаниас ялгарх нэг онцлог нь болохоор байгаль нуурын ирэг дээр өөрийн гэсэн амралтын газрыг улаан удын ойролцоо Сухаяа тусганд байгаль нураас 50 метрийн зайд өөрийн гэсэн амралтын газрыг барьж байгуулсан байнамаа. За энэ амралтын газар маань удирдлагын чанартай 100 зөвхөн аялагчтай хүлээж авдаг. Өвөл бас биднээс аядлыг сая байгаль нуурд бас зохион байгуулад ирдэ. Үүнийгээ бас хамтрагч компаниудтайгаа хамтарч зохион байгууллаа. Манайх бол заримдаа 7 хоногт нэг удаа эсвэл 2 удаа ч юм уу тийм аядлыг бол байнга зохион байгуулж байна. Итгэлд хамбат төдийгүй улаануд байгаль нуурын 4 өдөр 5 шөнө үргэлжлэх энэхүү аялал нь сүсгтэн олонний хүсэл бүхнээ сэтгэлдээ тээж зорин тэмүүлж очдог мөргөлийн аял төдийгүй амралт алжаалыг бий болгох сэтгэл тайтгаруулах сайхан аялал болоод ирдэг юм. Одоо ингээд итгэлд хамтдаа мөргөх гээд тэгээд эрүүл мэнд ажил үйлс ээж ах トゥ гэл тийм бодолтой мөрөх гэж ирсэн. Тэг хүн амьтны дам яриагаар болохоор ерөн мөрөгцөн байхад ерөн ажил үйлс айгуу сайн бүтдэг гэж сонсоол. Тэгэл анх удаага явж байгаа сэтгэл маш өндөр байна. Энэ сайхан аяллаар аядахтаа сайхан явж ирлээ. Одоо тэгээ гоё мөргөлдөө итгэл хамбадаа очиж мөргөн тэгэл бүр хөдөөнөөс нөхөртөөгөө хоёул ярьсан. Хөдөө малчин төрмийн төвшин төмөн олон минь амгалан багталтгай гэж мөргөж гэж бодож штеп. Аялагчид Итгэлд хамбад мөргөх үед зүрхний цогцолд нь хурдсан биеийн түр хямралын байдалд ордог бөгөөд бүх хүсэл зорилгоо түүнээс гуйн бүхнээ даатгасны дараагаар бүх бие сэтгэл нь хөнгөрч тайвширдаг бөгөөд ингэсний дараагаар бид аяллыг байгаль нуур руу чиглүүлэн улам бүр тайвшруулан сэтгэл зүрхээ ариусгах боломжийг бүрдүүлдэг юм. Тэгвэл бид аяллынхаа ерөнхий дүр төрхийг толилуулъя. Байгаль нуур Итгэлд хамбын аялал эхний өдөр Улаанбаатараас Улаануд хотыг зорьсноор эхэлдэг билээ. Улаанбаатар маань байгаль нуураас 130 км-ийн зайд оршдог. Сэлэнг үүд хоёрын бэлчээрт байрлалаа. Ингээд аялагчид аяллаа автобусанд сууж алтан булагт ирж хамгийн хурдан боломжит нөхцөлөөр хэл давна. Зам зураа хамбын төрсөн нутгаар дайрч үдийн хоолоо идэх бөгөөд тэндээсээ шууд сансан зорьсон газартаа хүслээтэй очдог билээ. Тодруулбал Итгэлд хамбын Евалгийн дацанд очиж түүнтэй золхон бодож хүсснээ хамбад таатгаж хүслээ гуйгаад бие сэтгэлийн тайвширлыг тэндээс олдог билээ. Энэ өдөр бол аяллаа хамгийн оргил өдөр буюу хамгийн гол зорилгыг агуулсан аяллаа цаг хугацаа байдаг билээ. Зорьсон зорилгоо сая биелүүлээд гараад ирлээ. Сэтгэл ямар байна? Сэтгэл сайхан байна. Гоё өндөр байна. Итгэл хамбаар орлоо. Бид нэр дөнгөсөө одоо гарч ирээд байж байна. Энэ итгэлээ хамбаа энэ дэлхийн ард хүмүүс занда туутай байна. Тэгээд амгалан мөндөд тайван маш баяр хүн ялгаагүй
амьдарч байхны болдгоо гэд мөргөнө штэ. Айгуу тийм хүн дэмэрэн тийм гүн сэтгэл төрүүлдэг айгуу сайхан юм бэлээ. Үүний дараагаар Улаан уд хотноо ирж тунхлан ойр орчмын орчинтой танилцсан амарна. Аяллаа 2 дахь өдөр 2000 жилийн түүхтэй Брэдийн нийслэл Улаан уд хоттой танилцсан дэлхийн хамгийн том хүний толгойн хөшөөг үзэж Брэдийн дуур бүжгийн театрын цогцлбор хөгжим тусан ориглоор хааны номон хаалга зэргийг үзэж дурсгалын зураг татуулдаг. Кто влюблен и всерьез свою жизнь для тебя превратит в цветы. Миллион алых роз. Кто влюблен и всерьез. Тэржлэн аялагчдын дэлгүүр худалдааны үйлчилгээч энэ өдөр хийгдэнэ. Бид хамгийн гол зорилгоо биелүүлж ихтгэлд хамтдаа мөргөн сансан бүхнээ хэлж даатхан хүслээ шивнэн сэтгэлээ тайвшруулж дотор байсан бүхнээ гарган бие сэтгэлийн хувьд бүрэн тайвширсан байдаг тул энэ өдөр бид хэрэгэ бүтээсэн хүний дараагийн аяллаа сонирхолтой зүйлүүдийг хийдэг үлээ. Тиймдээ ч улам сэтгэл амарлахын тулд байгаль нууранд аялж амархаар ээж далаа руугаа энэ өдөр зорддог юм аа. Одоо бид одоо ингээд байгаль нуур руу гарна өдрийнхөө зоогийг барьцгаа одоо сэтгэл санаа их сайхан байна. Одоо тэгээд байгаль нуур руу явах гэж байна. Тэнд одоо маш гоё аялал бас хүлээж байгаа л гэж бодож байна. Бас энэ шин дээл хийж оюулж өмсөөд их тийм сэтгэл гаргаж ирсэн. Найзтайгаа хоёулаа бас явж өөр хүүхдэд даатгаад айгуу сайхан чөлөөтэй ороод ер нь тэгээд хүмүүс бүгдөө ирэхээр юу нэг Брэд арт түмэн чинь ерөөсө багтахгүй тэр итгэл там юу хэд нэг дүүрэн байдаг гэсэн харин бид нар их азтай их чөлөөтэй орж гараад ямар сандаа баярлаад 3 удаач мөрөгчөө тэгээд гараад явж байна. Одоо тэгээд цаашаага бид нар байгаль нуур үзнэ. Байгаль нууртаа очиод өшөө бас гоё юу цан чаргаар гуулгаад байгальтайгаа харьцаад тэгээ хүмүүстэйгээ сайхан өшөө дотн танилцаад тэгээ орой бас диско болох байх ч бодоод байж байна. Замаараа сонин содон орчинтой сүмхий үнэн алдартны шашны сонирхолтой газруудаар орж сонирхох бөгөөд оройдоо байгаль нууранд хүрнэ. Халуун дулаан уур амьсгал бүхий оройн хоол хүндэтгэлийн уулзалт цэнгэнээс гадна чөлөөт цагийг нуурын эргээр зугаалж зураг татуулан тоглоом тоглож өнгөрөөдөг билээ. Мөн зарим аялагчид байгаль нуурандаа мөргөн лус савдгийн аргадан хүсэл зорилгоо давхар хэлбэгч тохиолдол байдаг. Аяллаа 3 дахь өдөр аялагчид байгаль нууран дээрх бас нэгэн хөгжилтэй өдрийг цасны мотор чаргаар зугаалж хийлсэн чарга, залуурт чарга цанаар гулгаж дараа нь орс саунд орж бильярд ширээний теннис гэх мэт алжаал тайлах бүхий зүйлсийг хийж өнгөрөх боломжтой. Дараа нь өдийн хоолоо идээд Улаан уд хот руу буцсан Арбатын гудамжаар явж аялагчдын хийх дуртай бас нэгэн зүйл болох дэлгүүр үйлчилгээний газраар нь явах цаг зав боломжийг Рагуса хүмүүст бүрдүүлж өгнө. Эндээс хүмүүс жинхэнэ орос чанарыг гэр бүлийнхэндээ авчрахыг боддог билээ. Орос хатаас нь жимсгнээс эхлээд цэвэр зөгийн бал, амттан, бусад бүтээгдэхүүн, загас гээл. Брэдийн нэрийн бүтээгдэхүүн цаа бугын гутал буюу унти гутал. Европ загвартай жинхэнэ чанартай орос таашинзнууд гэдэл. Бидний хуучныг хэрэгэлдэг байсан бүхэн энд бий. Аяллаа дараагийн өдөр бид Аршанаас нь ууж олон хүн эдгэж илаашиж байгаа гэдэг итгэл хамбын төрсөн нутаг болох Ивалго тосгоны ходоод гэдэс дотрын ариун Аршан. Итгэл хамбын Аршанаас хүртэж хүссэн хэмжээгээрээ гэр гэрлэвгээ авч явдаг үлээ. Энэ Аршанаас хүртэж өвчнгүй болж эдгэрч байгаа маш олон аялагчид байдаг бөгөөд аялж байсан хүмүүс дахин явж энэхүү Аршанаас их хэмжээгээр авч явдаг тохиолдолч их байдаг. Ингээд аяллаа багийнхан дараагаар нь Сэлэн аймгийн ээж модонд очин дахин өөрийн санаж бодож явсан бүхий л хүсэл зорилгоо хэлж шивнэн ээж бодноос энерги авч мөн л ээждээ бүхнээ даатгадаг билээ. Товчхондоо аялал энхүү өрнөж аяллаа турш сэтгэлээ бие ариусгаж
Сэтгэл доторх зовлон шаналлаа хамбдаа даатхан залбирч тусламж гуйн хүсэл зорилгоо биелэхийг хүсэмжлэн явах нь эргэл мөргөлийн аял болох бөгөөд цааш байгаль нуур руу амархаар явах нь альжаал тайлж тайвшрахч аялал болдог юм. Хамгийн сайхан сэтгэл төрж юм л да. Тэгээд бид бүхний энэ хүслийг биелүүлээд ингээд авч явж байгаа. Авч тог тухтаа авч явж гин. Тэгээд ер нь ингээд зохион байгуулж байгаа зохион байгуулалт ч гэсэн их сайхан санагдаж байна. Тэгээд их сэтгэл өндөр байна. Тэгээд анх ер нь ингээд юунаас хотоос гараад тэгээд замаа аялал ер нь их сайхан зохион байгуулдаг юу хамт олон сайхан үйлчилж хөнгөн шорхоо үйлчилсэнд баярлалаа. Тэгээ хүүхдүүд аавж баярлал гэр бүлтэйгээ яваа. Тэгээд харин гэдгэн баярлуулах гэж шагналын билет авчирж өгөөл. Орос улс визгүүлж хавалснаас хойш аяллаа үн төлбөрч маш боломжийн болсноор хүмүүст энэ аяллаар явах улам их боломж бүрдсэн юм. Тиймээс аав ээж ах дүүс анд нөхөд садан төрөл хамт олон гээд сэтгэлдээ дэлхийн гайхамшиг далдын хүч болсон этгэлт хамбаасаа гуйх хүсэх хүсэлтэй болгон энэхүү аялалд нэгдэн Ragusa компанид хандаарай. Явсан хүмүүсүүд л эргээд холбогддог тийм ээ. Би одоо ингээд явчаад ирлээ. Тэгээд одоо манай ах дүүс явах гэсэн юм аа. Манай хамт олонд явах гэсэн юм аа. Эсвэл би сая явчаад ирлээ. Манай хүүхдийн одоо ажлынхаа явах гэсэн юм аа ч гэдэг юм уу тий. Тэгэхээр зэрэг ерөөхдөө нийтийн хүн эргэж холбоотой байна гэдэг бол тий. Манай компани нэг одоо юу нь бол одоо мөлхөөс сурчлага байдаг. Нийт үйлчлүүлсэн хүмүүсүүд маань буцаад эргээд тэр хүмүүс сурталчилдаг. Бурхан шашны бясалгын хүчээр эрүүл хүмүүст оршин байгаа. Бүх Оросын 12 дахь хамблам итгэл там бандтаад ажил үйлсээ даатхан эрчүүчийн нэрийг авахта та бүхнийг манай компаниг сонгоорой гэж урьж байна. Мөн Ragusa компаниас зохион байгуулдаг дараах аяллуудыг танилцуулъя. Ragusa аяллаас зохион байгуулдаг мөргөлийн аяллуудын нэг бол эрт дээр үеэс Бурхны орон гэж нэрлэгдэх болсон Бээжин Утайгийн аялал юм а. Хятад оронд төдийгүй дэлхийд дахнаа Бурхны орон хэмээгдсэн энэ улсын Бурхны шашны 4 их уулын нэг нь Утай 5 тэнгэрвлээ. Далайн түвшнөөс дээш 3000 орчим метрийн өндөрт байрлах эдгээр хайрхан оргилуудад эргэл мөргөлчд очиж оюун ухааны Бурхан 5 их манд шорт мөргөлүүлдэн адис хүртэж эхийн умад багтан мөргөлүүлдэж дархийн ивэлд багтан шин төрлийг болдгоо. Түүнчлэн Утай дахь шарын шашны тэргүүн сүм болон 108 шаттай Бодсдвагийн орноор мөргөл хийж мянган бурхтын авшигыг эндээс хүртдэг лээ. Тэрчлэн мөргөлийн замдаа аялагчид Бээжин хөх хотын түүхэн дурсгалт болоод сонирхолтой үзмөрөвхий газруудаар аялах болно. Харин цаашид Утай гүмбмийн аялал үргэлжилж төвдийн уламжлалт Бурхны шашны Гэлэгвагийн бүлэгтний 6 их сүмийн нэг шарын шашныг үүдгч богд зонхвын мэндэлсэн гүмбэм орноор аялах болно. Бурхан багшийн нэг насны үйл явдлыг бэлэгдсэн 8 цагаан сурганаас эхлээд Алтан дээвэрт хийд Шамплын орон цогчин дугнаар орж бурхтын их дөрүүдийг мэлмидэ тунгаах ая тухтай мөргөлийн аялал инхүү сонирхолтойгоор үргэлжлэх юм а. Мөн Ragusa компани нь буддын шашны төв болох энэтхэг улсад очиж их далай багшаас адис авч авшиг хүртэх гайхалтай сайхан аяллыг аялагч сүсэгтэн олон та бүхэнд санал болгож байна. Энэтхэг улс бол Бурхны шашны дуусшгүй их түүхтэй дундаршгүй их дурсгалт газруудтай байгалийн сайхан зохицсон Бурхны орн билээ. Ragusa компани нь мөн Зүүн Азийн үзэсгэлэнт газруудын нэг Таиланд, Бангкок, Паттаягийн аяллыг зохион байгуулдаг. Таиландын нийслэл Бангкок нь Таиландын үеийн хаадын амьдарч байсан уран барилгын өвөрмөц хэв шинжийг хадгалсан сонин өвөрмөц хот бөгөөд хүмүүсийн амьдралын хэв маягч сонин содон харагдана. Мөн Бангкокоос зүүн урагш байх далайн эргийн Паттая хотоор аялна. Нарны гэрэл зөөлөн эзэл далайн ус шөнийн амьдралаараа жуулчдаг жилийн 4 улирлын турш даллаж байдаг энэ газар дэлхийн хамгийн гайхамшигтай содон газруудын нэг юм а. Ragusa-гийн дараагийн аялал Улаанбаатар, Бээжин, Хайнаны аялал юм. Далайн эргийн Санья хотоор зугаалж халуун аршаанаар альжаалаа тайлж, Мичин арал Сармөгчингийн Вантулсаар цочлон хөгжилтэй аяллыг үргэлжлүүлэн тоо тоомшгүй олон агуйтай хачин сонин хэлбэртэй чулуунууд нь овоож таваасан шивгүү бүдүүн авчтай ой бот ургасан 4 улиралд цэцэг жимсний үнэр ханхалсан үзэсгэлэнт сайхан байгальтай энэ газар нь дэлхийн олон сая хүний мөрөөдлийн зугаа цэнгэлийн орн юм а.
Мөн арлын орны аяллаа нэг нь Чежүүгийн аялал юм. Байгалийн үзэсгэлэнт сонин тогтоц бүхий, олон хад хавцал, хөдөлгүүрийг нь унтраасан машин газар руу дөнхөрдөг юр бусын тайлагдашгүй нууц бүхийгээд 10 гаруй гайхамшигт газраар Ragusa компани Чежүү арал дээр таныг аялуулах болно. Мөн зүүн хойд Азийн аялал жуулчлалын төв болсон Хонконг, Макогийн аялалд Ragusa компани аялагч та бүхнийг урьж байна. Дорны сувд гэгдэх Хонконг хотод дэлхийд алдартай Викториягийн бомбд алсын Ковлин хоогийг харж болох бөгөөд оддын өргөн чөлөөгөөр зугаалж Хонконгийн төв талбай үзэсгэлэнт ордноор орж сонирхно. Дэлхийд цөөхөн байх Disneyland паркаар зугаацж, Дорны Лас Вегас гэгддэг Мако руу усан хөлгөөр аялан казиногийн хамгийн том төвүүдийг сонирхож, Макогийн оршин суугчдын хэв маягаас гадна Италийн Венец хотыг ч давхар харж буйнат болно. Манжуурын аялал Орос, Монгол, Хятад 3 улсын хилийн уулзвар, найрамдлын хаалгыг үзэж, Гиннесийн номонд орсон матрешкагоор аялж, арслан зааны цэцэрлэгээр зугаалan, нүд гэлбом гэрлэн чимэглэлээр гойсон Манжуур хотоор аялах таатай аялалд таныг Ragusa компани урьж байна. Сингапурын аялал Арслан хот Сингапурт парламентын ордон, санхүүгийн төв, Сингапурын имиж болсон далайн иргэдэх соёлын ордон, загсан сүлд Арслангийн хөшөөгээд хөгжлөөрөө дэлхийд дээгүүрт орох тус улсад үзэж харах зүйл ихтэйгээс гадна Сентоза арлаар зугаалж, дэлхийн сая үзэгчдийг байлдан дагуулсан кино үйлдвэрлэгч Universal студиогоор орж, Холливуд, Нью-Йорк, уран зөгнөлт хот, эртний Египт, орхигдсон улс Мадагаскар, Ширекийн ертөнцөөр зугаацж, өнгөнгийн лазерын гэрэлт сүлэлдэх Юр бусын гайхамшигт хөгжимт усан орлуур дээр Үлгэрийн баатрууд хэрхэн амьлахыг аялагчид харах болно. Мөн түүх дурсгал худалдаа 8-ны газруудаар явж, Азийн бар Сингапур орноор мартагдашгүй давтагдашгүй амьдралынхаа гайхамшигт мөчийг та энд өнгөрөх болно. Начался день красивой песни, душе моей вдруг стало тесно. Рвалась куда-то в облака, как быстротечная река. Меня обняли нежно руки, а мне хотелось выть от скуки. Она чужая далека, это не то, это не та. Нет, ты сейчас со мною рядом. Нет, ты с рассветом и закатом. Нет, ты ласкаешь меня взглядом. Нет, ты